Монгол банкны ерөнхийлөгч валютын нөөц хасахруу орсон үнийг нь барьж чадахгүй байна гэж мэдгдсэн. Энэ мэдээллийн дараа долларын хан шулам чангарсан юм а. Тэгвэл өнгөрсөн 4 жилийн хугацаанд төр барьсан арчилсан нам 1.3 тэрбум амрикт долларын нөөцтэй хүлээл гэж өгсөн гэж мэдгдлээ. Монгол улс 2012 онд 8 тэрбум амрикт долларын валютын нөөцтэй байсан. Гэтэл үн тогтворжуулах хөтөлбөр, ипотекийн 8% хүүтэй орон сууцны зээл, дотоодын компаниудын үнэт цаас худалдан авах зэргээр 7.80 төгрөгийг эдийн засагт гаргаж байсан байна. Үүнээс гадна их хэмжээний мөнгө хэвлэж эдийн засагт гаргаж байсан. Тухайлбал 2013 онд 2 тэрбум амрикт доллар, 2014 онд 2.6 тэрбум амрикт доллар, 2015 онд 1.3 тэрбум амрикт доллар гих зэргээр 1.380 төгрөгтэй тэнцэх хэмжээний хөрөнгийг валютын зах зээлд гаргаж худалдаалан нийлүүлж байсан. Энэ нь валютын нөөц багасж долларын ханш өсөхөд нөлөөлсөн гэж Монгол банкны ерөнхийлөгч мэдгдсэн. Түүний мэдээснээр энэ мэт зүйлээс шалтгаалж Монгол улсын валютын нөөц хасах 429 сая амрикт долларын нөөцтэй болсон гэж улсын хурлын чуулганы үеэр мэдгдсэнийг иргэн сануулъя. Өнөөдрийн байдлаар гадаад валютын нөөц 1.2 тэрбум амрикт доллар гэж дансан дээр тусгагдсан байгаа. Гэхдээ Хятадын Ардын банктай байгуулсан swap хэлэлцээрээр нийтдээ 1.6 тэрбум амрикт доллартай тэнцэх хэмжээний юань төгрөгийн swap хийгдэж энэ дүнг оруулаад тооцох юм бол өнөөдөр Монгол улсын гадаад валютын цэвэр нөөц хасах 429 сая амрикт доллартай тэнцэж байна. Түүний энэ мэдээллийн дараа долларын хан шогцсон өсөж 2700 төгрөгт хүрсэн. Албан тушаалтнуудын энэ мэд хариуцлагагүй мэдээлэлээс болж эдийн засгийн байдал улам дордож байна. Тэгвэл өнгөрсөн 4 жилийн хугацаанд ирэх барьсан арчилсан нам Монгол Ардын намыг зохиомжтой эдийн засгийн хямралыг бий болгож байна хэмээн шүмжилсэр байгаа. Тэдний хувьд 1.3 тэрбум амрикт долларын нөөцтэйгээр хүлээл гэж өгсөн гэдгээ мэдгэтлээ. Монгол банкны ерөнхийлөгч сангийн сайдын хариуцлагагүй мэдээллүүдээс болоод өнөөдөр Монгол орны эдийн засаг тийм эрсдэл үүсчлээ шүү дээ. 1.3 тэрбум долларын одоо нөөцтэй үлдээсэн Монгол банкны валютын нөөцийг хасахтай өөрийг зарлал. Тэгэл маргааш нь долларын ханш огцом 100 гаруй төгрөөр унаал явцсан шүү. Тэгэл тэр уналт өнөөдрийг хүртэл зогсохгүй л явж байна тий. А улс орны эдийн засаг баг илгээрээ өвтцсэн дефолт болчлоогоо засангийн сайд нь гарч ирэл ямар ч тооцоо судалгаагүй зарлал. Тэгэл зээлч зэрэгэл бэ зэрэгэлтэй байсан шууд хасах бэ зэрэгэл рүү оруулаад ингээ энэ өнөө бясаагаалах гад байшингаш таа гэдэг шиг л одоо өнгөрснийг муулж харлуулах гэж өнөөдөр хит их улаарсан одоо тэр улаарсан одоо тэр юу гэдгийг гүтгэлэг тэр харлуултыг чинь үрдүн одоо сөргөөл гарч ирж байна. Ямар ч улс орн валютынхаа нөөцийг нийтэд зарлдаггүй. Гэтэл сангийн сайд Монгол банкны ерөнхийлөгч нар валютын нөөцөө зарлаж эдийн засаг хүнд байна гэж мэдгдснээр эдийн засагт олон сөрөг нөлөө авчирсан гэж хэлж байна. Учир нь тухайн улсын холбооны нөөцийн банкны дарга ямар үг хэлэхээс шалтгаалж эдийн засгийн нөхцөл байдал хамарч байдаг. Эдийн засаг муу байна гэж ярихаас илүүтэй гар харах замаа ярих нь чухал байгааг эдийн засагчид шүмжилсэр байна.